Монголд маш тэнэг тэнэг бичлэг хийдэг байсан болохоор монголчууд цаанаас нь түүнийг үр сулганд авчирсан. За, тэгэхээр улаан далай юм уншаад явах уу? Энэ удаагийн тоглоом нь тавтай морил. Нэр бичлэг эхлэхээс өмнө лайк болон subscribe дараарай. За, тэгэхээр эхний тоглоом бол улаан ногоон гэрэл. Энд оролцож байгаа ихэнх хүмүүс монголчууд билээ. За, тэгэхээр энэ тоглоом дээр бүх хүмүүс амьд үлдэх үү үхэх үү гэдгийг бүгдээр одоо харцгаая. За, тоглоом эхэллээ шүү манайхаа. Ногоон гэрлээр явна, улаан гэрлээр зогсон шүү. Улаан гэрэл аслаа. Улаан гэрэл харин тийм ээ. Аль гүгэрээ. Улаан гэрэл аслаа гэдэг шүү дээ. Ногоон гэрэл асаагүй мэднэ. Аа, чи чи энэ монголчууд чи яаж тэнэг болсон бэ? Монголчууд аагч. Ногоон гэрлээр л зам онцлон хармаар байгаа юм да. Улаан гэрэлгээд л бүгдээрээ өвчлээ дээ.